Хүн чанар хүмүүнлэгийн төсөл нэвтрүүлэг Пар судалгааны төвийн дэмжлэгтэйгээр тус төвд 20 гаруй жил ажиллаж, тэрэгчин хийж байгаа сонсголын бэрхшээлтэй иргэн Ганбаатарыг орон гертэ болгох аяныг 8 хоногийн өмнө эхлүүлж байсан билээ. Пар судалгааны төвийн захиргааны хамт олон өнгөрөгч өдрүүдэд түрээслэгчд ажилтан албан хаагчдынхаа дунд хандив аяныг өрнүүлээд байсан бол өнөөдөр хүн чанар нэвтрүүлгийн хүмүүнлэгийнч нар уран бүтээлчдийн төлөөлөлд Пар судалгааны төвд ажиллаж, хандив цуглуулах ажилд хүч нэмэн оролцсноор 6 сая 166 мянга төгрөгийг цуглуулан Ганбаатарт хүлээлгэн өгсөн юм а. Сайн байцгаана уу хүм үзэгчдээ. Нэгдүгээр сав телевизээс бэлтгэн хүрэгдэг сайн мэдээ өдрийн хөтөлбөр олон улсын худалдааны бар цахаас үргэлжлэн хүрж байна. Өнөөдөр 2023 оны 3 дугаар сарын 11 бид тэгэн хоногийн өмнө энэхүү одоо Ганбаатар гэдгээ танилцуулж энэ олон хамт олноос бас орох оронтой болгох талаар албан бичгээ өгч танилцуулсны үр дүнд өнөөдөр бар цах худалдааны захын маань удирдлагууд ийм одоо сайхан сэтгэлийн бэлгийг Ганбаатар дүүд маань гардуулах гэж байна. Учир нь Ганбаатар дүү маань өөрийнхөө хүчээр бас одоо ингэ асрамжийн газраас өнөөдөр бас олон хүний хүч тимээр ингээд өнөөдөр сайхан амьдарч байгаа энэ залууга орох оронтой болох өнөөдөр баяртай мэдээл дараа дараагийн одоо зүйлүүдийг үргэлжлүүлэн үзэгчтэй хүргэн. Яг энэ цаг мөчид бид бүхэн бар судалдааны төвийн одоо захирал Эрдэнчим ихж байгаас урьж байна. За өнөөдөр ингээд манай сайн аяны үйлсд ингээд хамт олноос бар цахийн захиргаа болон түрээслэгчийн түрээслэгчдээс ингээд Ганбаатартай ингээд хандвын аян явуулж өнөөдөр ингээд 6 сая 166 мянган төгрөгийг цуглуулж одоо Ганбаатартай бид нар гадуулдагч байна. За баяр хүргэе. Ажилд үйлсэн дэлгэрэх болтугай. За өнөөдөр маш баяртай үйл явуулж байна. Саяхан одоо эхэлсэн Ганбаатарын маань сайн байсан аян маань одоо өнөөдөр одоо үр дүнгөө өгч одоо байрны одоо урчлагаа мөнгө баргал бүрдчлээ. Өөрийнх нь тодорхой хэмжээний хөдөлмөрлж олсон цуглуулсан мөнгөөр манай хамт олон манай түрээслэгчдийг нийлүүлээд одоо байрны урчлагаа болж байна. Манай бар судалгааны төв нь өнөөдөр 28 жилийн түүхтэй. Тэгээд энэ манай Ганбаатар бол манай барсын жимсний А3 зөринд ачигчаар ажилладаг. Ажиллаад одоо бараг 20 жил ажиллаж байна. Одоо барсын бүх түрээслэгч болон барс судалгааны төвийн захиргаа бүхэл одоо барстай хамааралтай бүх хүмүүс Ганбаатарыгаа дэмжиж, орон гэртээ болоход нь дэмжиж урчлагаа мөнгөнд бүрдүүлж өгч байна. Тэгээд бүх одоо барс худалдааны төвийн түрээслэгч одоо энэ хандивд Ганбаатарын хандивд оролцсон түрээслэгч нартаа маш их баяртай байна. Тэгээд Ганбаатартаа ирүүл инх амьдрал нас жаргал сайн сайхан бүхний хүсэн өргөд өргөө сайхан гэртээ болж энэ одоо сайн улсын аянд одоо оролцсноор маш их одоо тий аз жаргалтай гоё амьдраарай гэж өрөө. За тэгээд өнөөдөр хүн чанар нэвтрүүлгийн хамт олонтойгоо нэгэн сайхан аяны ард гарч байна. Энэ маань бас бар судалгааны төвдөр ажил амьдралаа залхуулдаг энэ Ганбаатар гэж энэ хөгжлийн бэрхшээлтэй залуулаа бид нар бас одоо байрны урчлагаа бүрдүүлэх нь хандив аяныг амжилттай өрнүүлж байна. Тэгээд сансан бодсноос илүү сайхан үр дүн гарч байна. За манай барс худалдааны төвийн одоо энэ захиргаа удирдлагын хамт олон болон энэ барс худалдааны төвийн манай бизнес эрхлэгч ажилчид маань маш их хоорондоо уялдаа холбоо сайтай ажилладаг гэдгийг өнөөдөр харлаа. Тэгэхээр бас ийм байгууллага төр ховорхон ирж исэн. Тэгэхээр энэ олон хүний бол маш сайн зангидсан. За дээрэс нь манай бизнес эрхлэгчд маань бас үнэхээр одоо чин сэтгэлээсээ хамтарч ажиллаа. Тэгээд та бүхэндээ маш их баярлалаа. Ажлын их амжилт хүсье. Ганбаатар маань хөдөлмөрийнхаа үр шимээр 10 сая төгрөгийг хөрөнгөлүүлээд байсан бол өнөөдөр сайхан сэтгэл барсчууд хүмүүнлэгийн элчнэрийн буйнаар ийхүү байрны урдчлагаа 16 сая төгрөгийг бий болгох чадлаа. Хүн чанар хүмүүнлэгийн төсөл нэвтрүүлгийн зүгээс энэхүү урдчлагаагаа байршуулан хүүгүй лизингээр байр худалдаа авах талаар төмт орон суулцуулах төслийн хамт олонтой урдчлан ярилцсан тохиролцсны дагуу бар цахийн удирдлагуудын хамт тус төслийн хамт олныг зорж гэрээ контракттай танилцсан албан ёсоор урдчлагаагаа өгч хоёр өрөө байр худалдаа авах гэрээг байгуулсан юм а. Инженер Ганбаатар маань 2023 оны 3 дугаар удирдлагын ашиглалтанд орох цагаан алга хотход 2 өрөө байртай болж байна. Энэ сайхан үйл явдлын гэрч болсон та бүхэндээ болон Ганбаатартай туслахын аянд оролцсон сайхан сэтгэл түмэндээ чин сэтгэлийн талархал илэрхийлье. Мөн та нөхцлөөр байр худалдаа авах боломжийг олгосон төмт орон суулцуулах төслийн хамт олондоо цаашдын ажил үйлс нь өрнөх амжилтыг хүсэн ерөөё. Сайн үйлс бүхэн дэлгэрэх болтугай.